7 хоногийн оройны арьс арчилгааны рутины бичлэгтээ тавтаа морил. Өнөөдөр бол эхний өдөр day 1. Day 1 өнөөдөр би миний ер нь бол арьсаа гуйжуулах өдөр байгаа. AJBH-тэй гуйжуулалт хийн. Нүрээ будсан байгаа учраас одоо нүрийнхээ будгийг арилгаад одоо бүгдээрээ миний бүр амар царайг хараш үзээ юу. 7 хоногийн бичлэг мөртлөө бас хөөрхөн өөрчлөлт гарсан байгаа. Та бичлэгээ дуустал үзээрэй. За эхний өдөр би ер нь бол бүтэн эхний өдрөө оройны рутины харуулъя гэж бодоод хэрвээ би ингээд нүүрний будагтай байх юм бол сормосны будаг арилгагч эхлээд сормосондаа түрхчээд дараа нь хөөндөө мицеллэр ус шингээгээд нүүрнийхээ будгийг бүтэн арилгаад хүзүүгээ хамт цэвэрлэдэг байгаа. Ингээд би дараа нь нүдээ угаачаад ер нь шүдний цэвэрлэгээ эхэлдэг. Шүдээ уцаар цэвэрлжээд дараа нь шүдээ угаагаад үүний дараагаар шүдээ усан флоссоор флоссдаг байгаа. Ингээд чихнээс арьс арчилгаа эхлэе. Би гел угаагч хэрэгэлдэг. Ер нь бол арьсыг ерөөсөө тийм цочроохгүй гой зөөлхөн байгаа. Үүний дараагаар би Mediheal-ийн Blemish Toner Pad хэрэглэж байгаа. За энэ toner pad-ны хувьд гэх юм бол арьсны одоо яг өнгийн гой сэргээдэг батганы сорив, сихнүсүүд талбыг бас гой бүтээсгэж өгдөг. Гүн чигшлээ бол сайн өгдөг байгаа. За би хэлсэн AJBH-тэй гуйжуулалт хийнгээд би Cosrx-ийн гуйжуулалт хэрэглэдэг байсан чинь ер нь бол би нөгөө 7 хоногт нэг удаа хэрэглээд байгаа болохоор байгаа мөртлөө хугацаанд дуусчихсан. Тэгээ би шинийг авсан байгаа. Би AJBH-ийн гуйжуулалтын дараа энгийн арьс арчилгаа хийдэг. Энэ Nambuzen-ийн PDR-тэй peptide-тэй тонерыг би шинээр авсан байгаа. За энэ тонерийн хувьд яг бүтцийн хувьд надад үнэхээр таалагдж байгаа. Яг л нөгөө гоё юм glowy эффекттэй бол бүр яг өгч илээ. Энэ дээрэс нь бүтцэн яг тийм хит шингэн биш. Яг гоё чигшил өгж байгаа мэдрэмж бол өгж байгаа. За энэ ceramide-тэй ампулыг би хэрэглэж байна. Ceramide-тэй ампул маань арьсны хамгаалтын бүрхүүлийг сайжруулад яг гүн чигшлээ өгөө. Дээрэс нь арьсыг бас гоё юм өнгийг сэргээж өгдөг байгаа. За би энэ нарны тосоо сүлд нарны цэцэг нэ. Би энэ цохны тосоо сүлд би цэгээр түрхээд байгаа. Ингээр илүү гоё үйлчлээд байгаа юм шиг бас санагдаад. За би дараагийнхаа өдрийн бичлэгээр энэ тосныхоо гоё ид чидийг хэлнэ. За энэ тос маань болохоор хамгаалтын бүрхүүл сайжруулдаг. Солонгостой үнэхээр номер 1 хит бүр юм хуурай арьстай, эмзэг арьстай хүнд бүр үнэхээр гоё тохирдог тос байгаа. За ингээд өнгөхгүй баалмаа түрхээд үсээ самнаад унтдаг байгаа. 2 дахь өдөр эхлүүлээ. 2 дахь өдөр маань би нүрээ угаасан байна. Нүрээ угаачаад Mediheal-ийн Blemish Toner Pad-а хэрэглэнэ. Энэ toner pad-ны хувьд надад материал нас их таалагддаг. Яг л гоё юм арчиж байгаа мэдрэмж төрдөг, гоё цэвэрлж байгаа. За өнөөдөр би энэ Anuaгийн Rice Toner хэрэглэж байна. Будааны тонер байгаа. За энэ будааны тонерыг бүр ярих юм бол гайхамшиг нь бүр ингээд дуусахгүй. Арьсны өнгийг бүр маш гоё жигдлээд дээрэс нь glowy эффекттэй ч гэсэн өгөөд чигшлээ ч гэсэн маш гоё өгдөг. Хамгаалтын бүрхүүлийг бас давхар сайжруулдаг. За би юм шинэ бүтээгдэхүүн авсан байгаа. Энэ Riddle Shot 300-тайг нь авсан. За яагаад энэ 300-тайг авсан бэ гэхээр би юм өмнө нь бүтээгдэхүүн авсан чинь надад ийм sample нь ирээд тэгээ би sample-ийг нь 2 удаа туршиж үзсэн чинь үнэхээр таалагдаад би энэ Riddle Shot авсан байгаа. Riddle Shot-ны ерөнхий тайлбарыг нь хэлэх юм бол ер нь бол хэрвээ та арьс арчилгаа хийгээд ч болж өгөхгүй байх юм бол Riddle Shot-ыг нэмээрэй. Riddle Shot нэмснээр таны тэр бүтээгдэхүүний үйлчлэгийг 200-300% ингээд одоо өсгөж өгдөг гэсэн. За дараа нь би Riddle Shot-оо Niacinamide-ийн серумтай хэрэглэж байна. Энэ серум нь ер нь бол маш өндөр тунтай Niacinamide-тайгаа 20 гэж байна. Би сүүлд харснаар Niacinamide-ийн одоо нөө хувь нь өндөр ах тусам ер нь бол тослог арьсанд илүү их тохирдог гэдэг юм бэлээ. Гэхдээ би ер нь бол өндөр үйлчлэгээ үүсэж байгаа болохоор би энэ хорьтойг бол хэрэглээд байгаа. За энэ Riddle Shot-ыг Niacinamide-тай хамт хэрэглэх юм бол бүр үнэхээр гоё арьсыг өнгийг жигдлээд одоо тэр нөө батганы үлдсэн сорив тэрийг бол үнэхээр нүдэнд харагдахгүй цаг өөрчлөлтийг бол өгч илээ. За ингээд Riddle Shot-ийн араас бол ер нь бол нөө гуашаага бол хийхгүйгээр шууд цохны тосоо түрхээд араас нь хамгаалтын бүрхүүл сайжруулдаг тосоо хэрэглэж байна. Хэрвээ таны арьс бүр эмзэгшээд одоо өглөөс ирэхэд чинь юм бэржгэр юмнууд болоод тэ ямар ч тийм толгойгүй батгах ч юм уу тиймэрхүү юм гараад байл ер нь сайн чийгшүүл гэсэн үг шүү. За тэгээд би уруулаа баламтчаад унтдаг байгаа. За 3 дахь өдөр нүрээ угаачлаа. Хэрвээ та сайн харах юм бол миний өнгө бүр үнэхээр гоё жигдрээд байгааг харуулж байна. За ингээд би өнөөдөр болохоор Mediheal-ийн витамин C-тэй toner pad хэрэглэж байна. Би энэ витамин С-тэй болон Blemish-тэй toner pad-ыг нь бол ээлжлээд хэрэглээд байгаа. Өглөө оройдоо ч гэсэн ээлжлээд хэрэглэж байна. Pad-ыг хэрэглэсний дараа бол яг нүдэнд харагдах цаас өөрчлөлт хөрхөө өгдөм байлээ.
За энэ пептидтэй, PDR-тэй тонероо түрхэж байна. Энэ тонер бол яг тийм өтгөн шингэний хувьд би бас юм хит шингэн тонер хэрэглэж чаддаггүй. Хит шингэн байхаар шууд ингээд арьс маань уучаад араас нь бүтээгдэхүүнээ түрхэх үед бүр арьс маш хуурай болчихсон. Нэг тийм онцгой мэдрэмж. Тэгээ арьс юу н хуурай байхаар их гундуу харагддаг. За өнөөдөр болохоор би энэ нүхжилтийн эсрэг серум хэрэглэж байна. Гэхдээ би одоо хэлсэн шүү дээ би хуурай эмзэг арьстай нүхжилтийн эсрэг серум хэрэглэхээр юу нь бол арьс юу нь хуурай шат идэг. Гэхдээ зүгээр би араас нь нөгөө хайртай тосоо түрхдэг болохоор тэр тос бүр бүх юмны аврал идэг. Тэгээ би сая гуаша массажаа хийчихэд араас нь нүдний цохны тосоо түрхээд би яг хамгаалтын бүрхүү сайжруулалтын тосоо түрхэж чинь энэ тосны хувьд бүр маш өтгөн бүтцтэй байгаа. Гэхдээ өтгөн байлаа гэд ерөөсөө арьсанд тийм хүнд мэдрэмж өгдөггүй. Өглөөс ирэхэд хүртэл арьс чинь маш гоё юм болборой зөөлгөн сэрдэг. За тэгээд уруулны баалмаа түрхээд унтна. Сайхан амраарай. За дөрөвт өдрөө бол би Mediheal-ийн Blemish Toner Pad хэрэглэж байна. За энэ toner pad-ны хувьд би нөө материалын таалагдаад байгаа гэсэн шүү дээ. За би дараагийн өдөртөө тэр материалын тухай бас гоё дэлгэрэнгүй ярэ. За дахиад би Nambucin PDR-тэй пептидтэй тонероо хэрэглэж байна. За энэ нөгөө тонерийн хувьд яг хуурай арьстай хүн байх юм бол та бүр сайн гүн чигшүүлдэг юм тонер хэрэглэх юм бол таны арьс бүр цаанаасаа өнгөч нь гоё юм сэргээд ирдэг. Хитрхи шингээ хэрэглээл ах юм бол арьс чинь улам гундуу харагдаад байна. За ингээд дараа нь өнөөдөр би Ceramide-тэй ампла хэрэглэж байна. За энэ Ceramide-тэй ампл яагаад би ингэж хэрэглээд байна вэ гэхээр миний арьс эмзэг хамгаалтын бүрхүүл нь алдагдчихсан учраас би бүх одоо асуудлууд над дээр байгаад байгаа учраас би энэ Ceramide-тэй амплыг хэрэглэх үнэхээр дуртай байгаа. За ингээд гуаша массажаа хэрэглээд цохны тосоо түрхдэг. За энэ гуашааг би хэрэглэхдээ болохоор тоогоо би тухайн үеийнхаа яг бүтээгдэхүүнийхээ хэр шингэсэн үгээс хамаарат би яг тоогоо шийддэг байгаа. Хэрвээ массажлахад боломжийн яг бүтээгдэхүүн маань арьсан дээр байж байгаа юм бол би яг тултал нь массажлана. За ингээд би яг өөрийнхөө хамгийн дуртай барьер хамгаалтын бүрхүүл сайжруулдаг маш сайн гүн чигшүүлдэг тосоо түрхээд унтна. Баалмаа түрхээ мартчихаж. За тэгээ байдлын араас нь баалмны араас түрхэж байгаа нь маш гоё уруулыг чигшүүлдэг байгаа. За 5 дахь өдөр маань дахиад Mediheal-ийн Blemish Toner Pad хэрэглэж байна. Энэ toner pad би нөгөө юм силикон материалтай toner pad хэрэглэсэн чинь над ерөөсөө тийм арчиж байгаа юм шиг мэдрэмж төрөхгүй. Нэг тийм арьсан дээр шинээр юм давхраг үсгээд айгүй онцгой мэдрэмж төрөөд байсан. Тэр надад энэ toner pad-ны материал бүр үнэхээр чухал гэдэм билээ. За ингээд би араас нь тонероо хэрэглэж байна. Нэр би тонероо ерөөсөө хэлээгүй. Би тонерыг дандаа 2 давхарлаж түрхдэг байгаа. Хэрвээ та анзаарах юм бол би эхний өдрөөсөө эхлээл тонерыг 2 шүү гэд би дандаа 2-ын тоо гаргаж байгаа хуруугаараа. За ингээд 3 хоногт 1 удаа Redl shot хэрэглэнэ гэдгээрээ өнөөдөр миний хэрэглэх өдөр болчихлоо. За ингээд яагаад 3 хоногт 1 удаа хэрэгтэй гэж байгаа гэхээр энэ миний хэрэглэж байгаа Redl shot маань 300-тай Redl shot. 300-тайг маань 3 хоногт 1 удаа хэрэглэнэ. Миний харснаар бол яагаад 3 хоногт 1 гэж аав гэхээр энэ яг 300-тай Redl shot маань 3 хоногт жонго идэвхтэй байдаг гэсэн үг. За ингээд би өнөөдөр Redl shot-а пептидтэй серумтэй хамт хэрэглэж байна. За Redl shot-ыг ер нь бол одоо ийм найрлагатай серумтэй хамт хэрэглэх юм бол ийм үйлчлэгээнүүд үзүүлнэ гэд тийм гоё тайлбар байдаг. Би дараа нь тэрийг бүр гоё тухтай тайлбарлана. За би Bakuchial-тай серум хэрэглэж байгаа дуусж байгаа учраас би энэ пептидтэй серум авсан байгаа. Үрчлээ хөгшрөлтийн эсрэг бүтээгдэхүүнийг ер нь бол заавал 30 гараад гэлтэхгүй. Хэрвээ та 25 гараад ойрхон олон төрсөн бол би бол ер нь шууд тийм хөгшрөлтийн эсрэг бүтээгдэхүүн найрлагатай бүтээгдэхүүнийг хэрэглээрэй гэж бол зөвлөж байна. Би ер нь бол ихэвчлэн пептид, Bakuchial, коллаген хэрэглэдэг. Ер нь ретинол хэрэглэхээр бас арьс маань хэд эмзэгшгээд байдаг. За ингээд би үүний дараагаар зохиныхон тосыг түрхчээд хамгаалтын бүрхүүлээ сайжруулдаг тосоо түрхэж байна. Уруулаа сайхан чийгшүүлээд баалмаа түрхээд араас нь вазелин түрхэн. Миний уруул ойртоо бүр маш хуурайшаад хорсоод байгаа болохоор би ийм юм хийгээд за 6 дахь өдөр нүрээ угаалаа. Витамин Cтэй Mediheal-ийн toner pad-ыг хэрэглэнэ. За энэ toner pad бол гэхдээ шууд хэрэглэсний дараа бас хөөрхөн үйлчлэг нь харагдчихжээ. Яг нүдэнд харагдах үйс. За үүний дараагаар би Rice Toner-оо хэрэглэнэ. Rice Toner маань бол үнэхээр яг хамгаалтын бүрхүүл сайжруулаа. Дээрэс нь арьсны өнгийг чигтлээд, гүн чигшлээ өгөөд 2 давхарлаж түрхэж байна. Надад бол яг тэр Glass Skin, Glowy Skin фильтрийг бол үнэхээр яг өгч байгаа. За араас нь би энэ барьер сайжруулдаг серум хэрэглэж байна. Би ихэвчлэн серумыг ер нь бол 2-3 пампыг хэрэглэдэг. Энэ серум маань
яг нөгөө хамгаалтын бүрхүүлийг сайжруулахаас гадна бас хөөхөн тэр хүнийдээс арьсны бас өнгийг нь гожигдэлдэг. Ингээд би гуашаа шиг одоо энэ массажаа хийдэг байгаа. За дараа нь цохиныхон тосыг түрхээд би яг нөгөө цэгэн түрхэлтэй түрхээд байгаа. Миний хувьд зүгээр яг энэ гоё үйлчлээд болоод байгаа юм шиг санагдаад байгаа. За ингээд би хамгаалтын бүрхүүлээ сайжруулдаг тосоо түрхээд ер нь энэ тосыг хэрвээ хуурай арьстай хүн байх юм бол ер нь туршаад үзэхэд их гингүү тос шүү. Би бол одоогийн байдлаар надад бол үнэхээр их таалагдж байгаа тос байгаа. За дараа нь би уруулаа чийшүүлээд баалмаа түрхчээд вазелина түрхчээд хаврын цагт бол бүр яг энэ хэрэгтэй байгаа. Харж байгаас фильтр. Уг надад нэр юм сормосны серум байдаг. Сормосны ургалтыг сайжруулдаг. Гэхдээ би энийг хэрэглэдэг юм уу? Энийг надад үлчиж байгаа юм шиг санагддгүй. За ингээд унтлаа. За хамгийн сүүлийн өдөр 7 дахь өдөр нүрээ угаалаа. Өнөөдөр Mediheal-ийн Blemish Toner Pad-ыг хэрэгжилж байна. За энэ падны хувьд би энэ падыг юу нь дандаа аавна гэж бодож байгаа. Хажуугаар нь витамин С-тэй тонер пад бол хэрэглэнэ. Дан ганцхан витамин С-тэй тонер пад хэрэглэж иглээд миний арьс бол хуурайшаад байгаа. За ингээд будааны ануагийн будааны тонерыг хэрэглэж байна. Йоо энэ бүр дууслаа. Би ер нь бол ингээд ганцхан тонер, ганцхан серум, ганцхан ампул те тосмос гэд би ганцхан юмд итгэдэггүй. Тийм болохоор би заавал солионы ингээд юм 2-3 төрлийн тонер, 2-3 төрлийн серум байдаг. Энэ тонер бол миний яг нэг солионд бол бүр заавал байх тонеруудын нэг. Хамгаалтын бүрхүүлийг сайжруулангаа арьсны өнгийг чиглэн гэхээр бүр гайхалтай биш гэж үү. Өнөөдөр би niacinamide-тай серум хэрэглэж байна. Уг нь би ингээд сэв нөсөд толб ихтэй байгааз байнгын niacinamide юу витамин С хэрэглэчих гэхээр би ч өөрөө нөө эмзэг арьстай болохоор бас болтгоо байхгүй юу. Тэгэхээр би ингээд niacinamide-ийг та нар хэрвээ харсан бол би 7 хоногт үсрээл 2-3 удаа л хэрэглэдэг байгаа. За ингээд би гуашаа массажаа хийгээд гуашаа массажныхаа тоог нь би танарт хэлсэн. Яг л тэр тухайн бүтээгдэхүүн нүүрэн дээр хэр их байгаагаас шалтгаалаад тоон гарч ирдэг байгаа. За ингээд цохиныхон тосыг түрхчээд араас нь хамгаалтын бүрхүү сайжруулдаг тосоо түрхдэг. Гүн чигшүүл өгөөд одоо нөө болбай болохоос гадна одоо маргааш нь унтаад сэрэнгүүт зарим тохиолдолд ингээд нөө чигшил муутай тос түрхчихээр хит их бүр ингээд тослогдоод сэрдэг. Тэр маань бол ингээд гайгүй болчихсон байгаа. За ингээд би өнгөгүй уруулаа чигшүүлдэг баалмаа түрхчээд вазелин хэрэгжилж байна. За ингээд та нар миний хамгийн ихэнд харуулсан 7 хоногийн харьцуултыг хартаа. Би хамгийн эхлээд бичлэгээр харуулсан. Миний одоо эрүү хаваар батганы сорив одоо үнэхээр их байгааз тэр маань бүр гоё жигдэрсэн байгаа. Та нартай өөрчлөлтөө харуулна гэхээс бүр догтлон хийлээ. За тэгээд дараагийн бичлэг хүртэл төвөр баяртай.